эрүүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас Үүнээс гадна Азийн хөгжлийн банк Манай Ертинг Монгол залуу мэргэжлүүдийн нийгэмлэг залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн форум зохион байгуулж байгаадаа баяртай байна. Ажлын соёлыг илүү шугамчлан үзэх ажлын байр тасралтгүй хөгжлийг хэмжих болсон. Залуучууд та бүхний мэдлэг авяас чадварыг бүрэн дүүрэн ашиглах нь эдийн засгийн өсөлт, нийгмийн товтортой хөгжлийн үндэс учраас залуучуудын хөдөлмөрлөлтийг дэмжих. Мөн 2035 он гэхэд хөдөлмөрийн өсөлт маамдах шинэ үнэ залуучуудын эсрэг хэмжээнд нэмэгдэж, нийт ажиллах хүчний 43%-ийг эсгэж. Now we would like to cordially invite Mr. Martino Pelli. We are here because we share a common vision to empower Mongolians' youth and with opportunities that lead to meaningful and sustainable employment. The first one is the overall capacity of our economics to create jobs is weakening. So really it's a way of seeking better opportunities rather than just a lack of commitment to the firm, a lack of commitment to the job, which is a bit of the story that we hear. тухайн эзэмсэн мэргэжлээр хөдөлмөр эрхэлж байгаа хувь бол манай сургуулийн хувьд 68% байж байна. За би ингээд карьераа эхлүүлэх сонирхолтой. Карьераа эхлүүлээд түүнийхээ дараа одоо танай дээр илүү одоо гүнзгийрүүлээд офис руу ч юм уу ажиллах айгүй сонирхолтой байдаг гэсэн. Тухайлбал залуучууд илүү яатан одоо ажлын цаг болоод ажлын орчинд болоод ажиллахыг илүү их чухалчилдаг болсон байна. Дээрээс нь хөдөлмөрт хандах хандлагын хувьд бол тэд цалин хөлснөөс илүү ажлын орчин, ажлын соёлыг илүү чухалчлан авч үздэг болсон байна. Уламжлалт яг ингээл биеийн хүчний ажил гэхээс илүү яг энэ залуучууд маань ухаалгаар хурдтай хөдөлмөрлөж чадах юм бол Монгол бол одоо нэг боломжийн их орн гэж аюул их хүмүүс хэлж байгаа шүү дээ. Монголд маань маш олон зүйлийг хийж бүтээх одоо өөрсдөө хүсэл мөрөөдлөөр амьдрах боломж дүүрэн байгаамаа. Хэмэл ойны бүх датанууд маань ер нь бол хэмэл ойны дата гэдэг зүйл хамгийн чухал болчиход байгаа гэсэн. Хэрэглэж бай, хөгжүүлэх бай, ашиглах бай ер нь яаж ч чухал болоод байгаа гэсэн. Тийм учраас энэ зүйл болж байгаа. За, залуучууд бол тэр логоо сайн мэдж байгаа шүү дээ. Gemini, Notebook, Grok, маш олон зүйл байна тийм. Залуучуудтай хандаад аваас манай нэг хөгжүүлсэн зүйл нь болохоор бүх залуучуудаа зориулсан нэг цогц хэмэл ойны туслахыг бас хөгжүүлж ирсэн. 2020 оноос хойшоо бид нар чи миний доор ажил би чиний чамд ингээд 1.5 сая цалин өгөн заяа чи зур наттай ажиллаад ингээд юмаа суран заяа биш collaborative ecosystem based зэнзэн inclusive буюу залуучуудыг оролцуулдаг хамтарч ажилладаг уриалдаг хөгжүүлдэг team систем рүү шилжээд одоо ингээд 5 жил болсон байна манайхаа. Тэгээ ерөөхдөө гол үндэс нь focus нь юу гэхээр belonging буюу түрүүний хэлээд байгаа би энэ байхын зөв би энэ сурч хөгжиж байгаа би энэ хажуудлахын залуутай онгой ярихаар тэр нь ойлгодог гэдэг тэр мэдрэмжийг авах тэгээд efficiency буюу үйл бүтээлтэй тэнгууд нөгөө түрүүний яриадсан AI болон системчлэл шинжилэл технологи гэдэг зүйлүүд нь орж ирнэ. Тэгээд code design буюу хамтраа чиний бүтээх, хамтраа дизайн хийх гэдэг тэр санаанд гарч ирнэ гэсэн. Тэгэхээр гол санаа нь ерөөсөө чич бин бич вин байх хэрэгтэй. Тийм л юм технологи гэж ярихаар түрүүний хэлсэн шиг хүмүүсийн донд нэг юм айдас байна гэсэн ч тийм ажлын байр алдчихгүй. За энэ дээр бол муу адилхан санаа зовлтгүй гэж миний зөвс хэлмээр байна. Тэгэхээр технологи гэдэг үгнээс айх хэрэггүй, химиологи гэдэг үгнээс бас айх хэрэггүй гэсэн. Шинэ гарч байгаа технологи өөрсдийнхөө одоо аж амьдрал юм эсвэл одоо өөрсдийнхөө эзэмшиж байгаа мэргэжил ур чадвар дээрээ одоо давхарлаад зайлшгүй эзэмших шаардлагатай болж байна. Манай дөнгөж саяхан өнгөрсөн цагийн нэг өдөр залуучуудын хөгжлийн төлөөх түншлэл салбар дондын уялдаа албаа гэдэг форум хийсэн. Тэрнийг хийхийн тулд өмнө бид нар 4 ангаар бусчсан хэлцүүлэг хийгээд нийтдээ 12 яам дээр очиж салбарын залуучуудын санаа бодлыг сонсоод тэгээд нийтдээ 1200 орчим залуучуудын санаа бодлыг сонссон. 16-аас 24 насны оюутан залуучуудыг ажилд авч байгаа энэ ажил олгогчдыг дэмжих чиглэлээр нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт буюу үйлдвэрлэлийн ослын даатгалын шимтгэлээс бусад шимтгэлээс нь хөнгөлөлт үзүүлэх гэсэн хуулийн төслүүдийг бид нар боловсруулж явж байна. Let's go to governance. One of the big words that you have put in the poll. This really sets the tone for everything else.